Хүмүүс шүүмжилдэг намайг. Би бас бодиттой зүйлийг хэлэх ёстой гэж бодож байна. Тэр тусам мэрэгтэй болсоод. Химлэхгүй байгаагийн нэг шалтгаан бол эрчим хүч химд байгаа. Химд байгаа гэж ингэж би бодож байгаа шүү. Эрчим хүч бодит өртгөөр борлуулж эхэлбэл хүмүүс бас химлэх байх гэж ингэж бодож байна. Өнөөдөр сард 30-аас 40 мянган төгрөг төлж байгаа шүү дээ. Эрчим нэг одоо 2 өрөө нийтийн орон сууцнд амьдардаг нэг өрх тийм. 3-аас 4 ам бүлтэй. Энэ тийм их мөнгө биш гэж ингэж бодож байна. Ер нь дэлхийн яг дундаж хүссэн хэмжээгээрээ гэр бүлээрээ 30 хоног хэрэглээд 30-аас 40 мянга төлнө гэдэг бол өндөр биш хэмжээ. Гэхдээ энэний цан салбар санхүүгийн алдагдалд орж байгаа гэдгийг үргэлж бодох хэрэгтэй. Энэ алдагдал тэр гэр бүлийн ирээдүйн цахилгаан хангамжинд сөрөг нөлөөлөлт авчирж байгаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тийм учраас бид нар эрчим хүчний салбарын санхүүг зөв хөлтөрөлд оруулах хэрэгтэй. Дор хаяж өртөгцөн өртөгт нийцсэн үнээр бол хэрэглэгчд борлуулах талтах хэрэгтэй. Дулааны эрчим хүчийг хэд бид одоо өртгөөснө 40 орчим хувиар одоо баг үнээр борлуулж байна шүү дээ. Нэг бүтээгдэхүүн болгоноос бид 40% алдагдал хүлээж байна л гэсэн. Яг энэ үдүүдээр бас яг Монгол улсад эрчим хүчний салбар үүсгэсэн 100 жил гээд нэг юм тэгшөө тохиож байгаа. Нэг талаараа 100 жил гэдэг бол ялцчихвал бас нөгөө түүхэн цаг хугацаа болж байгаа юм аа. Тэгээд эрчим хүчний салбарынхан маань ер нь яг энэ өдрүүдэд ямар сэтгэлдтэй байгаа юм шиг байна. Тэгвэл та бүхэн ярилцлага салбарын хувьд их онцгой цаг үед болж байна гэж ингэж би бодож байна. Монгол улсад орчин цагийн эрчим хүчний салбар үүсэж өгсөний 100 жилийн ойг энэ оны 5 сарын 19-нд тэмдэглэхээр бид нар бэлтгэл ажиллагаа хангаж байна. Тэмдэглэнэ. Баяраа хэрхэн тэмдэглэхээр бэлтгэл ажиллагаа базааж байна? Тэмдэглээд хэлцэн үү? Би түрүүн ондорчхон дурдсан. А мэдээж хэрэг бас онд амжилт хийгдэж байгаа учраас бас нэлээд ажил хийж амжуулсан бид. Аль болох одоо баг зардлаар хүмүүстэй хүрсэн. Тэр тусмаа одоо ахмадуудаа одоо бас өрсөн байдлаар бол арга хэмжээ зохион байгуулж байгаа. За энэ жил ч гэсэн үргэлжлэн. Гэхдээ одоо уламжил болсон баярын хурал. За хүндэтгэлийн концерт болоод энэ 19-ны үед болж өнгөрнө. Бас одоо салбарынхаа хамтуудны ажил хөдөлмөрийг төр засгаар өндүүлэх хэрэгтэй. Энэ хамгийн чухал арга хэмжээ байгаа. Энэ 19-наас болно. Уг нь бол түүхийн сөхөл 22 он тэмдэглэх хэрэгтэй. Харамсалтай нь тэгээд бүгдэрэг мэдчихэж байгаа. А хүндэтгэн үзэг шалтгааны бол мас бид ойгоо ингээ хойшлуулад 100-101 жилийн хамтлаа тэмдэглэж байгаа юм. Монгол улсад орчин цагийн эрчим хүчний салбар үүсэж өгсөн түүх бас жоохон бас маргаант байгаа. Гэхдээ би энийг тодорхой хугацааны дараа цэгцлэх байх гэж ингэж бодож байгаа. Монгол улсад богд засгийн газар байгуулах засаг төр байгуулагдсанаас хойш эрчим хүчний салбар үүссэн гэж үзвэл түүхийн материал судалж үзвэл 1915 онд анхны одоо их үүсвэр бий болсон байдгийн. А түүхчид болвол энэ их үүсвэр үүссэн цагаас эхэлж тоолох ёстой гэж ингэж бидэн тайлбарладаг. За одоо тэмдэглэж байгаа цаг хугацаа болвол тийм ардын хувьсгал яснаас хойш гарсан шийдвэртэй холбогдвол тэмдэглэж байгаа. Өөрөөр хэлбэл яг аль 22 онд тийм эрчим хүчний хороо гэж анхны одоо байгууллага ардын хувьсгал яснаас хойш ардын засаг байгуулагдсанаас хойш байгуулагдсан эрчим хүчний анхны одоо байгууллагаас эхэлж тоолсон цаг хугацаагаар өнөөдөр бид нар 100 жил яваа тэмдэглэж байгаа. Цаашдаа энэ маргаантай хугацааг нэг талд нь гарах байх гэж боддог. За хувь хүний хувьд бол би богд хаан засгийн газрын газар байгуулагдсанаас хойш тэр анхны орж ирсэн дизел их үүсвэр эсвэл ямар нэгэн захиргаантай холбоотой шийдэл гарсан тэр цаг хугацаанаас хойш тоолбол зүв болов уу гэж ингэж боддог шүү. Тэгэхээр Монгол улсад хамгийн анх гэрэл ассан цаг хугацаа бол 1915 он болж таарч байна уу? Тийм байна. 15 онд 60 кВт-ийн дизел их үүсвэрийг Богд хаан засгийн газраас Оросын холбооны улсаас 5 сая рублийн зээл авч худалдан авч
гэрлийг асаасан байдгийн хүрээнд. Төрөн таны харианд дурдчихсан бас энэ жил нилээн залуу гавьяатууд эрчим хүчний салбараас төрөн гарлаа гэдэг үг бас сайхан сонсогдчихлаа. Салбарын 100 жилийн ойг тохиолдуулад Монгол Улсын засгийн газар, Монгол Улсын ерөнхийлөгч манай салбарын хамт олон хөдөлмөрийг өндөрөөр үйлж байгаа. Тийм дотор бид бас төлөөлөлөө бол хамруулж байгаа. Хамдуудаа хамруулж байгаа. Дунд үеийнхээ хамруулж байгаа. Бас залуучуудаа оруулсан. Олон сан ажиллаж байгаа. Ялангуяа одоо шин техник технологиор шинээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр дээр богино боловч хугацаанд амжилттай ажиллаж байгаа залуучуудын хөдөлмөрийг бас бид 100 жилийн ойгоороо бас үнэлсэн байгаа. Ер нь би нэг зүйл боддог шүү. Хүнийг шагнаж урамшуулах нь болов ажиллаж байгаа, бүтээж байгаа үйлс нь өгөөд их үр дүнтэй юм байна. Хийсэн ажилд нь төдөө, хийх ажилд нь өмж байгаа шагналыг зөвж олддог. Хүмүүс их урам авдаг, хитвчдэг. Бас хамт олныг зөвхөн хүн хүнд биш, хамт олныг бас зөвчүүлдэг хүчин зүйл болдгийг юм даа гэж ингэж ажиглаж байгаа. 100 жилийн ойгийн цаг тэмдэглэж байгаа цаг хугацаанд ажиллаж байгаа ойгоо тэмдэглэж байгаа нь тэр битгийл энэ ой тэмдэглэх арга хэмжээг зохион байгуулж байгаа нэг хувь завшаа юм да. Тэглэхий байх аа. За таныг бол одоо жишээ нь ихэнх үзэгчид маань эрчим хүчний сайдаар ажиллаж исэн гэдэг нэлээд төрий таних байх гэж бодож байна л да. Тэгээ ийм нэг улс төрийн албан тушаалтнууд маань бас яг нэг ийм нөгөө одоо чөлөөтэй ч юм уу эсвэл нэг ийм хувь хүнийг танилцуулсан ярилцлагад хэрэг багтаа оролцоод байдаг. Тэгээ бид бас яг ингэж нөгөө эрчим хүчний салбарын тэгшөө тохиож байгаа энэ цаг хугацаа таныг одоо олж авсандаа баяртай байгаад байгаа. Та юу нэг хизээ хамгийн сүүлд яг энэ бүрийн хэмжээний ярилцлага нэвтрүүлэхэд яриа өгсөн бэ? Шинжилгээний бодлогоор засгийн газрын гишүүд засгийн газрын хэрэгжлэхээс хэвлий албанаас гаргасан хуваарийн дагуу орсон юм да. Тэр нь хизээ вэ? Жилийн өмнө юм уу? Тэр жилийн хугацаандаас яг энэ аль биесээ бүрийн хэмжээний ярилцлагад ороагүй гэсэн юм. Ялангуяа өвлийг хачаалаа гэдэг нь үнэхээр одоо цагаар төв болж байна. 50 бих гэд сайд томилогдлоо гэдэг цагаас ахуулаад энэ нэр их сонир санагдчихсэн л та. Их тийм одоо өөр тантай ижил нэртэй хүмүүс байхгүй бах тий. Та шүүж үтсэн үү? Тий. Би чинь 20 оны 7 сарын 9 томилогдсон шүү дээ. Сан газрын гишүүнээр. Тантай би санал нэг байна. Тийм баг би үйлдвэрийн газраас хөдөлмөрийн хамт олноос нэг л өдөр дуудагдаад засгийн газрын гишүүнээр томилогдсон анхны сайд байж болзошгүй. Гэхдээ би сайдаар ажилласан бүх хүмүүсийн төхийг бас сайн мэдэхгүй шүү дээ. Тий, тэр өдөр хурал хийгээ сууж яхад төрийн ордон дээр дуудаж яаралтай эргэж зар ирээл. Тэгэл 2 цагийн дараа Монгол Улсын засгийн газрын гишүүнээр ажиллах болсноо мэдсэн. Өмнө нь ерөөсөө сонсоогүй гэсэн үг тий. Сайд гэдэг нэр миний толгойд цөөх юм байсан. Бараг төсөөлөөгөө. Эрчим хүчний салбарт таны одоо хөл тавьж исэн хамгийн анхны ажлын байр юу байсан бэ? А энэ асуултаас улбалаад танд ер нь эрчим хүчний салбарт хашч үзээгүй альбан тушаал цөөхөн баха. Би чинь 1989 онд 10 дугаарыг төгссөн Багнуур юм. Чигтэйхэн одоо их сурлагтай, онц сурдаг математик физикийн авраг хүн байлаа. Тэгээд Улаанбаатар хотод төр шалгалт өгөөд харамсалтай шалгалтандаа тэнцээг. Хаан шалгалт. Тэнцээг үе Улаанбаатар хотод. Аа. Аа, оноо дутаад гадаадын техник бомын хуваар авсан. Тэгээд гэртэ очиод авдаа хэлсэн чи аав тийм юм байхгүй. Чи захилгааны хүн болон дээд сургуульд орох ёстой гэж намайг хөтлж явчихад ингээ монитор бас их ихд ихэлсэн шүү миний ажил. Тэгээд нэг жил монитороор ажиллаад дараа нь хойтон жил нь ирж шалгалтаа амжилттай өгөөд ингээ сургуульд орсон л тоо. Тэгээд би одоо бодоход тэр үедээ бол сургуульд орж чадахгүй үлдчихээр амаргүй байж. Одоо бодохоор тэр жоохон бүдрэлт миний амьдралд маш том өөрчлөлт хийсэн юм шиг санагдаж шүү. Маш олон зүйлийг ухаадсан, их том ойцсон. Их хүмүүцэн дээ. Тэгээ хөдөлмөрийн хамт олон дотор ороод. Тэгээ одоо тэр байгууллагатай тэр 89 онд орсон монтероор орсон байгууллагатай л одоо сая засгийн газрын гишүүнээр томлогдох хүртэл монтероос нь гүйцэтгэх захирлын нөхцөл ажилласан л ба. Тэгэхээр надад эрчим хүчний салбарын түгээх компани шууд
шугам шилжээний газрын бүх албан тушаалд ажилласан байсан. Монтёр, мастер, инженер, цехийн дарга, албаны дарга, менежер, ерөнхий инженер, орлог захирал, гүйцэтгэх захирал гэдэг. Гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа харин засгийн газрын гишүүн, эрчимтний сайд ирхэлсэн, эрчимтний асуудал ирхэлсэн сайдэр гэдэг дээр ажилласан л та. Одоо яамдаа төрийн нэгдлийн даргаар ажиллаж байна. Шинэ сайд надад хамтарч ажиллах, өөрчлөн ихтүүлсэн ажлуудаа үйлчлүүлэх санал тавьсан. Би төвлөө замд ажиллаж байгаа. Манай ээж өөр Багнуурын анхны эрчим хүчний хүмүүс. Багнуур хот нь түүх харуул 1978 онд байгуулагдсан. Тэгэхээр хамгийн түрүүнд та нар олон газрын түүхийг мэдэн дээ. Нэг станц байгуулдаг шүү дээ. Бүх хотод станц байгуулдаг. Тэгээд дараа нь тэр станцаас ихшээл дараагийн ажлууд явагддаг байхгүй юу? Тэгэхээр тийм цасан дотор талд Багнуурын анхны станц бариад нэг хоёр хүн үлддэг юм. Би ч бас олон станц хүлээж авч олон хүнийг тэгж үлдээж явж ирсэн. Тэгээд хоёр хүн үлдсэн. Тэр нь манай ээж хоёр байсан. Манай аав Улаанбаатарын шум сүлжээ гэж хуучин нэрээр байхад тэнд ажиллаж байгаа томилтоор тэнд очсон. Манай ээж бас дулааны цахилгаан станц 3-т ажиллаж байгаад нөхрөө дагаад гэр бүлийнхээ хүнийг дагаад Багнуурт очиж анхны хоёр хүн байхгүй юу? Тонирхой зилхэд би бас хэсэг хугацаанд Багнуур хотын захирагчаар ажилласан шүү дээ. А тийм үү? Тийм. Багнуур хотын захирагч гэдэг тийм оромтой статус бий болоод тэрэнд сонгуульд өрсөлдөж манай багнуурчууд намайг нийт сонгогчдын 4 хүн өрсөлдөхөд 60 гаруй хувийн дэмжээ их өндөр дэмжиж хотын захирагчаар би 2 жил шахан хугацаанд ажилласан. Тэрнээс хойш үндсэндээ эрчим хүчний салбараас холдоогүй явж байна өнөөдөр хүртэл. Тийм байхан. 78 оноос байна. Тэр бүлээрээ гэхлээ. Тэр үед одоо би 7 настай байж л тээ. Ааха. Манай зөвөр салбарт тасралтгүй ажиллаад өндөр насны төвтэй гарсан. Нэрний тухайд? Нэрний тухайд ардын хүслийн 50 жилийн өгөр төрсэн. Тэрийг бэлгшээж аав маань өгсөн. Дээр нь одоо бас бичгийн хүн болоорой гэж бэлгшээж надад нэр өгсөн. Харамсалтай нь бичгийн хүн болсонгүй. Эрчим хүчний хүн болж. Тий. Би урд нь бас нэг нэвтрүүлэг дарахтай нэрний талаар тайлбарлаж ирсэн. Ааха. Монгол улсын хэмжээнд би бас сонирхож үзсэн. Мэдээж яри ганцхан байлээ. 50-ын тоо орсон нэртэй хүн бол бас хэд хэд байдаг юм байлээ. Бас л их сонирн бэлгшээлтэй юм байна да. Манай гэр бүл би ч эцгийнхээс 5 уулаа. Гэр бүлийн хүн бас эрчим хүчний хүн. Тэгээ гэр бүл болоод гэр бүлийн хүний болоод миний гэр бүлийн хүмүүс эрчим хүчний биш мэрэгжлтэй хүн байдаг юм билий гэсэн. Тэгэд манай эрчим хүчнийхэн ер нь манай гэр бүл төдийгүй ер нь л их удамшиж мэргэж салбартай ажилтгал хүмүүс л дээ. Би энэ удам дамжин ажиллаж байгаа улсуудад бас бусдаас илүү сэтгэл зүрэх мэргэжил байдаг бахаа гэж ингэж боддог. Олон хүмүүсийн жишээн дээрээ санзаарч яхад бол мэдээж магадгүй яг тухайн ажиллаж байгаа салбар нь цаг зав багтай, хүнд хүчээр байх юм бол мэдээж тэрийг үр хүүхдүүддээ аль болох энэ хэцүү ажил шүү гэд өөр мэргэжил сонгохыг зөвлөх байх л та. Тэгэхээр би болохоор ойлгохдоо эрчим хүчний салбарыг бол бас харьцангуй ачаалал өндөртэй салбар гэж ойлгодог. Ялангуяа бас ингэж нөгөө нэг одоо цэрэг цагдаагийнхантай л адилхан баяр ёслолын үе дээр л бужин цааж идэг ийм салбарынхан шүү дээ. Тэгэхээр нэг талдаа бас ийм хүнд хэцүү салбарынхан. А тэгсэн хэрнээсээ одоо жишээ нь ингээд таны яриагаар бол ингээд эрчим хүчний салбарынхан маань ер нь бол ингээд удамших нэг тийм хандлагаас ажиглагдаад байдаг. Тэгэхээр магадгүй ингээд би хөндлөнгөөс хараад дүгнжоо миний дүгнэлт та бүхний ажлаа хийгээд мэдэрч байгаа тэр мэдрэмж хоёр өөр л байх л та. Яг тэр ингэж нэг тийм дурлах, за магадгүй эсвэл хүүхдийн эрчим хүчний салбарт ажиллараа гэж зөвлөх тэр амт нь юу юм бол амжиж байгаа тэр шалтгаан нь. Их эрсдэлтэй. Их хүнд. За их нарийн мэрэгжил шаарддаг. Ийм л одоо салбар л да боловсон хүчиндэ их өндөр шаардлага тавьдаг. Уу яг хийж байгаа ажил нэг сайхан гэрдгийгээтэй ажил юм да. Тийм. Бусдад ажиллах, амьдрах болцоог бүрдүүлж өгдөг ийм сал ажил гэж ингэж ойлгодог. Ийм бизнес гэж ингэж ойлгодог. Эрчим хүчийг чи бодоод үзээрэй. Ямар ч одоо сөрөг бол мөр байхгүй. Бүх юмний төрөнд явдаг ийм мэрэгжил. Эрчим хүчгүй нэгч бизнес байдгүй ийм л онцлогтой. Их олон салбар нийлж байж их нарийн технологийн дараа би болдог бүтээгдэхүүнийг л бид одоо хэрэгжүүлж дүр гэдэг. Таны салбарт одоогоор яг хичнээн мэрэгчлэлтэн ажиллаж байгаа алба хаагчид аль пашж байна?
Төрийн өмчлөлийн оролцоотой аж ахуйн нэгдлэр бол 12900 орчим хүн ажиллаж байна. Хувийн хэмжээлд 4000 орчим хүн ажиллаж байна. Нийтдээ ингээд 16000 гаруй гэр гишүүнтэй одоо том айл өргөшөө манай салбар. Эрчим хүч гэдэг ерөнхий нэрийн дор их олон мэрэгжлийн онсууд ажилддаг шүү дээ. Уур хаахан орн, үйлдвэрлэгч нарийн орн, дамжуулах сүлжээний ихэнх орн, төвөөс сүлжээний ихэнх орн, тэрийг хэрэглэгчд борлуулдаг, хүргэдэг хангах үйл ажиллагаа хүртэл ордог. Цаашлаад хэрэглэгчд хүртэл барыг орох байх тийм. Орно. Хэрэглэгчд хүртэл орно. Нэг тал нь яг харахгүй та бид энэ санал нэг нь маш зөв хэллээ. Хэрэглэгчд бол манай салбарын, манай бизнесийн томоохон хэсэг мөнөөс юм уу? Эрсдэлтэй, эрсдэлтэй. Бид алдах хэрэг байдаггүй. Бидний алдаа болвол би жоохон энгийнээр хэлж шүү. Их гайгүй тусгад хүний өөрийн өмчийг гэмтээдэг. Цаашлах юм бол одоо улс орны хэмжээнд аюулгүй байдал нөлөөлдөг. Хүний амь нас, эд эрэхтний бүрэн батн байдал ш нөлөөлж болдог, болох хэмжээнд юм өндөрл өчрүүлж болдог, эрсдэл гардаг юм. Амаргүй ажил шүү бидний ажил. Би бас ярьж исэн өмнө нь тийм. Хүмүүс баяр ёслол болоод цаг агаар муудад ирвэл амардаг байх, гэртээ харьдаг байх. Бид бол ажилдаа гардаг. Бидний ажил бас цаг хугацаа та уралдаж хийдэг. Хизээ одоо хэрэглэгчийн захилгаан хэрч мөчний хангамж хэвийн болтол бол бид ямар ч нөхцөл байдал байсан ажлаа өргөжлөлт дуусгадаг. Зарим салбар дуучлаараа. Зарим салбар бол одоо маргааш хийгээд хойш тавьж болдог байх. Бидний ажил бол тэгж болдоггүй. Айл хизээ тогтоо болно уу? Хэрэглэгч хизээ одоо захилгаантаа болно уу? Дулаантаа болно уу? Тэр цагт л бид ажлаа дуусгаад буудаг. Амаргүй шүү. Амаргүй. Хүмүүс сайн мэддэггүй тийм. Хүнд нэг хүүхэд нарсныхаа дурсамж руу эргээд харахаар нэг хамгийн түрүүнд буудаг дүр зураг гэх юм уу тийм зүйл байдаг шүү дээ. Та одоо ингэж эргээд хүүхэд насныхаа дурсамжийг харвал танд ямар дүр зураг хамгийн түрүүнд бууж ирэв? Би түрүү ярианда хэлсэн манай ээж аваа хоёр эрчим хүчний хүмүүс насараа ажилласан. Миний хүүхний амьдралын хоёр дахь үе одоо энэ салбартаа холбогдож байна. Би түрүүн бас гурав дахь үе яаж гэсэн холбох хүсэлтэйгээ хэлсэн. Би гурав хүүхэдтэй. Заавал нэг нь эрчим хүчний хүн болгоно. А бүр. Тий. Жохон бүдэлэг байгаа зү. Энэ усарн төрхтэй, салбар төрхтэй. Түүх үлдээх юм байна. Энэ гэр бүлийн маш бахархал болж үлдэх хэвээр. Яна тэгсэн чинь өөр юм сонирхоод байла. Үгүй ээ. Манай хоёр хүү одоо баг байгаа. Аа. Миний амыг дагуулад тэгдэг юм уу? Үнэхээр дурлдаг юм уу? Эрчим хүчний хүн болно л гэдэг хоёла. Аа. Харж байгаад бас энэ мэрэгжилд сэтгэл зүйн хувьд, бие бэлдрийн хувьд бас нэг тийм байгалийн өгдөл байх хэрэгтэй юм шиг би боддгийн шүү. Би зүгээр мэрэгчлээ хэтэрхийг төвлөгч хийж магадгүй тий. Яг хөө би манай ээж жирийн л ажилч хүн байсан. Цуур 19 станц гэж байдаг. Тэрний одоо техникч байсан. Миний хүүхэд нас тэр станцын дэргэд хашаан дотор тэр станцаа хавсууд л өнгөрсөн. Тэр үеийн хүмүүс зөвхөн манай ээж төдөөгөө тэр үеийн хүмүүс сэтгэлээсээ ажил хөдөлмөртөө хандадаг байлтай гэж ингэж боддог. Яг энгийн боловч байнгын санаанд ордог юм жишээ. Манай ээж ингээд нөгөө диспетч руу чинь юу яаж та техникч нар чинь станц хариуцж байгаа станцынхаа цэвэрлэгээ хийн штэ гадна дотор нөгөө. Тэгээ станцынхаа шалыг мөлтгөл гараар авгаадаг байсансан. Би тэгээд бас үгүй шалны мод байхад юунд ингэж яд ингээд хилдэгсэн. Тэгэхээр илүү их өнг ордог юм аа л гэж хилдэгсэн өөрхий. Одоо бас өрөвдөж яд юм бодоод ямар их сэтгэл гаргадаг байж тээ. Энэ станцад дулааны цахилгаан станц 3 дээр та битрий яриа үргэлжлүүлж байна. Аха. Тий. Энэ станц 1968 онд ашиглалтанд орсон эхний блок нь. Манай ээж энэ станцын анхны 68 оны ажилтан байгаа юм. Аа. Энэ станцад ажиллаж байгаа. Тэгээд Багнуур руу явсан. Багнуур төгсөөд бас мэрэгчлэр л ажилласан л та төвт гартлаа. Тэгээд бүх их усүртэй бид нар хайртай. Би зөвхөн би биш манай салбарын хамт олон. Тэгээд энэ станцад ээж мэн ажиллаж исэн гэж бодохоор илүү дотно санагддгий шүү. Өнөөдөр ч гэсэн их сайхан байна.
За нэгэнтээ бас яг таныг нөгөө үзэгчд илүүтэйгээр эрчим хүчний сайд байсан гэдгээр нь мэдчихэе гэдэг утгаараа би яг сайд гэдэг дээр нь дөрүүлж яриад байгаа шүү. Та бас зүгээр болохоор үзэгчд маань ч гэсэн зүгээр болохоор гэж үзэж байна. Тэгээ яг таны хэлсэнчлэн 20 онд шинэ засгийн газар байгуулагдаад сайд нар томилогдчихад энэ удаагийн засгийн газрын гишүүд бол их хэвчлэн бас яг нөгөө нэг мэрэгжлийн салбар яг энэ салбарын хүмүүс байна гэдэг салбарын хүмүүсээр бүрдсэн засгийн газрын бүтэц байна гэдэг бол ялтчгүй бас нэг олон нийтэд нэг тийм таатай санагдчихээн л да. Жишээ нь халтар сайд гэхэд яг энэ одоо зам тээвэр гэдэг салбараасаа бүрэн үйлчлэгчээс нь ахуулаад ингэж явсан гэхэл за энэ дундаа 50 мэг гэдэг энэ эрчим хүчний сайд бол бас манчороос нь ахуулаад энэ салбараас ингэж явсан гэдэг. Мэдээж юмдан мөнгө сайхан гэдэг сайд гэдэг одоо засгийн газрын гишүүд мэрэгжлийн хүмүүс байсан шүү дээ. Тэгээ мэдээж хүн ямарваа нэгэн мэрэгжлийг эзэмшээд тэгээд тэр мэрэгжлэрээ ингэж мэрэгшээд одоо чинь таны хувьд та мараны төлөнг олдор учраас сандар жишээ бол ингээл явахуд манчороос ахуулаад сайд хүртэл томлогдоод ажиллана гэдэг бол магадгүй бас их хөв тавилан биз. Тэр болгон хүн болгонд тохиогоод байхгүй бас амьдралаас авах аз завшаануудын нэг байх гэж хувьдаа л бодоод байна л та. Амаргүй бөгөөд хүнд маш сайхан ажиллаг би 2 жил 1 сарын хугацаанд хийлээ. Сэнг газрын гишүүнээр томлогдоод 3 чиглэлд онцгой анхаарч ажилласан миний би. За, энэ салбар мэрэгжлийн сахилга баттай байх хэрэгтэй гэдэг чиглэлд бас нэлээд онцгой анхаарч ажилласан. Өөрөөр хэлбэл боловсруучин дээр анхаарч ажилласан гэсэн үг. За, хоёр дахь анхаарч ажилласан чиглэл болвол энэ салбарт өнөөдрийг хүртэл өнгөрсөн хугацаанд хийгдэжсэн дуусаагүй томоохон хөрөнгө оруулалтын ажлуудыг дуусгахад анхаарч ажилласан. За, гурав дахь чиглэл бол мэдээж хэрэг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр шин сэргэлтийн бодлого тусгацсан эрчим хүчний салбарт хэрэгжүүлэх шаардлагатай байгаа. Ялангуяа их үүсвэр шинээр баригдах их үүсвэрүүдийн барилга хөдөлгөөний ажлыг эхлүүлэх эрчимжүүлэхэд онцгой анхаарч ажилласан. Тодорхой үр дүнгууд бас гарсан тийм. Энэ салбарт мэрэгжлийн хүн л ажиллах хэвээр. Мэрэгсэн хүнд ажиллах хэвээр. Тэр хүн сахилга баттай байх хэвээр. За, энэ салбарт олон хөрөнгө оруулалтын ажил хийдэг. Харамсалтай нь бас бидний хариуцлагагүйгаас болоод олон ажил цаг хугацаа алдсан, удаач ярсан, зогссон юмнууд байсан. Энийг бас бүгдийг нь дуусгаж чадаагүй харамсалтай нь. Аа, гэхдээ одоо бас нэлийн цэгцэлсэн. За, томоохон төслүүдийн хувьд бол их олон жил яригдсан Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг бид барилга хөдөлгөөний ажлыг эхлүүлж чадсан. Одоо ингээд үргэлжлээд цаг хугацаанд ашиглалтанд орох хэвээр. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц зорвол би их олон удаа хэлж байгаа. Баруун бүсийн эрчим хүчтэн. Баруун бүсийг бид сэргээхт эрчим хүчтэн их үсрээс хангах боломжтой болно. Тэ. Хийгдэжсэн бас дуусаагүй байсан дулааны цахилгаан станцын дүрийн өргөтгөлийн ажлыг бүрэн дуусгасан. Энэ ажил дууснаар Монгол Улсын эрчим хүчний сурлагдсан хүч их үсрийн сурлагдсан хүчин чадал 89 мегаваттар нэмэгдсэн байгаа. Энэ 89 гэдэг бол нэг жилийн өсөлтийн хэмжээ байгаа. Эрдэнтийн дулааны цахилгаан станцын хүчин чадлыг 35 мегаваттар өргөтгөслийг бас амжилттай хэрэгжүүл дууссан байгаа. Ажил нь эхэлсэн байсан. Бид нар дуусгасан. 35 мегаватт гэдэг бол уг станцын хүчин чадал 2 цахин нэмэгдсэн гэсэн үг. Бас нэг 10 жил сунжирцсан байсан. Тархины дулааны цахилгаан станцын өргөтгөлийн ажлыг бас их эрчимтэй ажил дуусгасан. Гэхдээ би нэг зүйлийг хэлэх ёстой. Энийг зөвхөн 50 бэг хийждэг ажил биш. Энэ салбарын хамт олон гадны дотны одоо бидэнтэй хамтарч ажилласан мэрэгжлийн байгууллагуудтай хамтарч хийж байгаа шүү дээ, тийм. Яг хөө энэ ажлуудыг хэрэгжилтийн хангах үед бол би энэ салбарыг эхлүүлэх, хэрэгжилтийн хангах дуусгахад бол энэ салбарыг толгойлж ажиллаж байсан юм. Тодорхой хэмжээнд та бас салбараа удирдах гэдэг юм уу, тэ ахлах албан тушаалын хашиж байна. Яг таны хувьд ч гэх юм уу, танаа яг удирдлагуудын хувьд ойрын болоод холын ирээдүйд зорж хийхэд бүтээж байгаа ажил ямар ажлууд байгаа вэ? Салбарын хэмжээнд ойрын дунд хугацааны урт хугацааны төлөвөө бол боловсруулагдсан ажиллаж байна. Би түрүүн хэлсэн. За, урт хугацаанда бид нар бол одоо дотоодын хэрэгцээг бүрэн хангах. За, эрчим хүч экспортлог орн болох зорилготой. За, их үсрүүдийг бол бид нар олон төрлөөр барих хэвээр. За, олон төрөл бол одоо байгаа их үсрүүдийн дутагдалтай талыг залруулсан
хоорондоо зах зээлд ажиллах чадвар сайтай ийм их хүсэл байх ёстой. Яг энэ чиглэлээр төслүүдийг хийж ирэхээр бид нар ойрын ирээдүй болоод дунд хугацааны төлөвлөнд төсөгцсөн байна. Би түрүү хэлсэн бид нэр одоо эдийн засаг өсөж байгаатай холбоотой, улс орон хөгжиж байгаатай холбоотой эрчим хүчний хэрэглээ өссөн. Өнөөдөртөө бол бид нэр хэрэглээг яваад бүрэн хангаж чадахгүй байгаа. Хэрэглээнээс давсан, үйлдвэрлээс давсан хэрэглээг бид нэр импорт эрчим хүч хангаж байгаа. Тэр ойрын хугацаанд бол бид маш нэн тэргүнд хэрэглээг бүрэн хангадаг болох хэрэгтэй байна. Аварын нөөцтэй болох хэрэгтэй байна. Заавал Монгол улс улсын хэмжээнд бол аварын нөөцтэй байх ёстой. Техник технологи учраас одоо ажиллаж байгаа том төхөөрөмжүүд дээр ямар нэгэн одоо бизнес асуудал гарвал хэрэглэгчийн дулаан цахилгааны эрчим хүчний хангамжинд ямар нэгэн доголдол гарахгүйгээр гарсан аваар саадл бусад үйлдвэрлэл дамжуулалтад түгээлт нөлөөлөхгүйгээр бид нар хангадаг тийм чадамжтай болох ёстой. Монгол улсын эрчим хүчний салбарын өнөөгийн нөхцөл байдал мас их ажил хийх тийм шаардлагатай цаг үед байгаа шүү. Би олон удаа ярьсан. Бид одоо хэрэглэгээ өсөж бидний үйлдвэрлэлээс илүү хэрэгэлдэг болсон. Энэ их сайн үзүүлэлттэй. Улс орон хөгжиж байгаа, эдийн засаг тэлж байгаагийн хамгийн одоо бодиттой тодорхойлт юм байна. За харамсалтай нь одоо бид нэр бас эрчим хүчний салбарт төлөвлөсөн шаардлагатай арга хэмжээг цаг хугацаанд нь авч чадаагүй гэсэн болоод бид нэр хэрэглэгээсээ одоо үйлдвэрлэлээ төрүүлж хөгжүүлж чадаагүй. Ер нь бол төрүүлж хөгжүүлэх ёстой юм. Өөрөөр хэлбэл суур салбар гэж хэлдэг гол утга нь одоо хинч хизээч эрчим хүчний шинэ хэрэглээ бий болоход хангаж чадах тийм чадамжтай байх ёстой хэлж байгаа юм. Тэгээ одоо бид нэр энэ үйлдвэрлэлээс авсан хэрэглээг хангахаар авч хэрэгжүүлж байгаа томоохон төслүүд түрүүдэ цаг алдалгүй өөрөөр хэлбэл өмнөх алдааг давталгүйгээр одоо хийх ёстой. Энэ улс орны хөгжилд маш том хүчин зүйл болно. Одоохондоо бид бүрэн тэр шаардлыг хангах чадахгүй байна. Бас бид нэр байгаль орчин сөрөг нөлөөлгөө үйлдвэрлэл явуулах ёстой. Өнөөдрийн бидний ашиглаж байгаа манай одоо нийт үйлдвэрлэлийн 90% үйлдвэрлэж байгаа их хөрсрүүд бол одоо мөрсний технологитой учраас өнөөдөртөө бол бид хамгийн их байгаль орчин сөрөг нөлөөтэй технологи ашиглаж байгаа гэсэн үг. Бид энийг бууруулах ёстой. За технологиг сайжруулах ёстой. За энэ нүрсний технологитой их хөрсрүүдийнхаа оролцоог багасгах ёстой. Болвол бид аль болох тасралтгүй үйлдвэрлэл явуулж чадах чадамжтай. Эсвэл одоо тасралтгүй үйлдвэрлэл явуулах техникийн боломжийг бүрдүүлсэн сэргээх эрчим хүчний хөрсрүүдийг төлөвлөж байгаа зэрэг ёстой. Монгол улс тодорхой хэмжээний эрчим хүчнийхээ хэрэглээг импортоор хангадаг гэдэг чинь тийм. Одоо жишээ нь та зүгээр яг нэг үзэгчдэд илүү ойлгомжтой байх гэдэг үднээс одоо яг бидний хэрэглээнийхээ хичнээн хувийг ингээд импортоор авч байгаа. Өнөөдрийн байдлаар хоёр хөрсөө шүү бид нэр 14 цагаар цахилгаан эрчим хүч импортоор авч байна. За бид нийт хэрэглэдэг эрчим хүчнийхээ 20 орчим хувийг бол импортоор авч хангаж байна. 20 орчим. Баггүй шүү дээ. Тийм байна. За энэтэй тэнцэх хэмжээний одоо валютыг бид нар гадагш нь алдаж байна гэсэн үг. Монгол Улсын Засгийн газар эрчим хүчний салбарт урт хугацаанд барих бодлого маш тодорхой болгоцсон шүү дээ. Дотоод дээр хийгцээгээд бүрэн хангана. Өөрийнхөө дотоодын их үсрүүдээс за эрчим хүч экспортлог зүйлс болох зорилго тавиад ажиллаж байгаа. За бид саяхан хэлсэн Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгацсан, шинэ сэргэлтийн бодлого тусгацсан их үсвэр дамжуулах сүлжээ төвөөс сүлжээгээ барьж чадвал Монгол улсын эрчим хүчний үйлдвэрлэлийн хэмжээ 2 дахин нэмэгдэх юм. Бид хэрэгцээг бүрэн хангаад тодорхой хэмжээнд экспортод гарах боломж бүрдэнэ. Нөө бүр. За ер нь бол Монгол улсын эдийн засгийг солонгоруулах орлого олох нэг том боломж бол бид сэргээх эрчим хүчний нөөцөө ашиглаж эрчим хүчний их үсвэрүүд барьж эрчим хүч экспортод гарах явдал мөнгө гэж ингэж би хатуу ойлгодог боддог юм аа. Энийг заавал хийх ёстой, ойрын хугацаанд хийх ёстой. Монгол улсын хэмжээнд сэргээх эрчим хүчний ариун их нөөцт зөвхөн өнөөдрийн хийсэн судалгаа тооцоомд гэхэд 1.4 терабайт нар салхины их үсвэр байж байна. Монгол улсын хэрэглэгээ одоо 1.4
дөрвөн гигаватт байгаа шүү дээ. Тийм. Терават гигаватт хоёрын чинь хооронд маш их цай биш үү? Тийм. Монгол улсын хэмжээнд бас дажгүй төрөөс авч хэрэгжүүлсэн бодлогын үр дүнд нийт хэрэгжилж байгаа, үйлдвэрлэж байгаа эрчим хүчний нэг 17 орчим хувийг сэргээх эрчим хүчтэй хүүсгээр үйлдвэрлэж нийлүүлж байгаа шүү дээ. Тийм. Яг хөө бидэнд бас алдсан онсон юм бий. Сэргээх эрчим хүчний үүсвэр бол эрчим хүч дэлхийн эрчим хүчний их хөшрүүдийн ирээдүй гэдэгтэй хинч маргахгүй. Бид энэ жишгээр явна. Гэхдээ сэргээх эрчим хүчний их хөшрүүдийг бид нэр оруулж ирэхтэй алдсан алдаагаа, технологийн болоо санхүүгийн алдаагаа бол залруулаад явах хэрэгтэй. Монгол улс чинь нэг газар нутгийн онцлог, за тэгээд дөрвөн улиралтай байгаль цаг уурын өөрчлөлтөөс шалтгаалаад тэгээд үүсгэн бол ер нь бол хамгийн өвчтэй бас яг эрчим хүчний түгээлт бол сэргээх эрчим хүч байдаг гэл одоо толгой толгой л ярих юм. Усны хувьд бид нар сэргээх эрчим хүчний олон төрөл байдгийг. Бид бол яг төлхөө, нар, салих, усны тухай ярьж байгаа. Цаашдаа бусад төрлүүд эрчимтэй хөгжсөн дамжиггүй. Бид нар гэсэн судалгааны ажлууд хийгдэж байна тийм. Маштай үр дүнгууд гэсэн төрүүч хэсэг гарч байгаа. За нар салхины хувьд бол би ариун их нөөцтэй талаар тодорхой тоо хэллээ. За усны хувьд бол бас нөөц болцоо бидэнд бий. За нэг л хүндрэл байдгийн. Монгол улс чинь одоо хартсангуу одоо өндөр цэгт байрладаг шүү дээ. Тийм учраас одоо усан цахилгаан станд барих боломжтой томоохон гол мөрнүүд бол дандаа одоо гадагшаа урсастай байдаг. Энгээс болоод одоо хилийн маргаантай, усны хилийн маргаантай байдаг учраас бас Монгол улс бий дан усан цахилгаан станзуудыг томоохон гол мөрөн дээр барих юм боломжгүй. Хөршүүдтэйгээ ойлголц хамтарч ажиллах юм шаардлага байдаг юм л да. Жишээлбэл одоо бид нэр их сайн мэднэ. Их олон жил яригдсан бас төсөл хэрэгжиж амжихгүй яваа. Эгийн голын усан цахилгаан станц гэд бол одоо Оросын холбооны улс руу сэлэн мөрнөөр дамжаад гардаг учраас Оросын холбооны улс биднийг бол эгийн гол дээр усан цахилгаан станц барьвал манай нутгаар орж ирэх сэлэн мөрний урсац, сэлэн мөрнөөс тэжээгдэх байгаль норт одоо сөрөг нөлөөл байгаа ашиг тодорхой болготгоо гэж хэлдэг шүү дээ. Энэ зүй ёсны шаардлага. Энийг тодорхой болгоод хэрвээ одоо нөлөөл баггүй байвал, нөлөөлтэй байвал нөлөөлгүй бол гарах хэмжээг авч чадвал эгийн голын усан цахилгаан станц бид нар байгуулах боломжтой. Зөвхөн эгийн голын усан цахилгаан станц бид нар барьчих юм бол 200-аас 300 мегаваттар одоо дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх юм боломж хүртдэг шүү дээ. Тэгэхээр ногоон орчим хүч. За ер нь усан цахилгаан станц болоод эрчим хүчний хэрэглэгийг хангахаас гадна улс орны цэвэр усны хангамжийн нөөцийг бүрдүүлдэг юм. Хоёр дахь том одоо эргэн нөлөөтэй төсөн шүү дээ. Тэгэхээр бид бол одоо гадаргуугийн ус энэ цөлжилттэй холбоотой, дулаарлалтай холбоотой гадаргуугийн ус багцгаа энэ тохиолдолд бол бас энийг бодох ёстой. Бид нэг сумаар хоёр тоолоо бодож байна л гэсэн үг. Маш том асуудлаа шийдэж байна гэсэн үг. Усан цахилгаан станцыг бас харьцангуй давтвартай үйл ажиллагаа явуулах боломжтой болов уу гэж бодоод байна. Тийм биш үү? Усан цахилгаан станц Монгол улсын хувьд маш чухал. Сэрэгтэй эрчим хүчний их үүсвэрүүдийн төрүүний миний хэлдэг тасралтгүй үйл ажиллагаа явуулж чаддаггүй хөсөх хүчрүүдийн дутагдлаа талыг хангасан ийм их үүсвэр байна. Усан цахилгаан станц та зөв ярьлаа. Тасралтгүй үйл ажиллагаа явуулах боломжтой. Ялангуяа бидний чадлын дутагдлалд ороод байгаа энэ оргил ачаалын цагуудыг өндөр чадал гаргаж хангах юм боломжтой. Бидний одоо системийн технологийн дутагдлалыг нөх чадвартай юм станц байгаа. Тийм ч учраас Монгол Улсын Сангаас сэргээх хэрчим хүчний үйл хөдлөлийг нэвтрүүлэх тэрэн дотор усан цахилгаан станцуудыг барьж байгаа онцгой ангаарл Эрдэнэбрэнгийн эгийн голын усан цахилгаан станцыг барилга хүсэлтийн ажлыг эхлүүлээд байгаа. Ажлыг нэрчмжүүлээд байгаа. Эрдэнэбрэнгийн усан цахилгаан станц 90 мегаваттын хүчин чадалтай шүү дээ. Эрдэнэбрэнгийн усан цахилгаан станц ашиглалтанд орсон үед баруун гэсэн. Төвийн бүсээс одоо авч байгаа Оросын холбооны усаас импортоор авч байгаа. Энэ бүс нутгийг бол сэргээх хэрчим хүчний ногоон их үсрээс бүрэн хангах боломжтой болно. Эрдэнэбрэнгийн усан цахилгаан станцын талаар та мэдээлэлтэй байгаа. Би зургийг харж ирсэн. Тийм. Маш амжилттай явж байгаа. Тийм. Их тийм харагдцсан юм дээр сүртэй гоё. 90 мегаватт шүү дээ. Тийм. Маш том даа. Ховд гол дээр байгуулагдсан. А тийм байсан. Миний төрөний хилдэг хилийн усны маргаангүй гол ховд гол. Тийм учраас бид нэг дага шийдвэр гаргаад амжилттай явж байгаа. Ганцхан асуудал байгаа. Усан цахилгаан станцын дадан байгуулагдах газар одоо ажиллаж амжирж байгаа мал бүхий газар тариалан эрхэлдэг иргэд нөлөөлөлд өртж байгаа. Бид иргэдийнхээ нөлөөллийг арилгах ёстой. Өөрөөр хэлбэл суурьснаар, нүүснээр, шинэ суурьшилт очисноор
Одоо байгаас ажил амьдралын тортох ёс ч юм уу. Ийм хэмжээнд төр нөхөн олгыг олох хэрэгтэй. Төслөөс болж нэг ч иргэн хорих учиргүй гэж би боддог. Бас бид нэр баран бүс зөвхөн Эрдэнэ бүрэн биш. Нарны, салхины, дунд баг задлын 5 их үсрийг ашиглалтанд оруулж байгаа шүү дээ. Дөрөв нь олцсон одоо сүлийн нэг станц нь судалгааны ажил хийж байна. Ер нь бид ойрын ирээдүйд баран бүс эрчимчтний хэрэглээг сэргээх эрчимчтний их үсрээс бүрэн хангаад авах боломжтой болно. Энэ бол одоо монголчуудын цаг агаарын өөрчлөлтөнд хувь нэмрээ оруулж байгаа хэрэг гэсэн. Багс бууруулах, цаг агаарын өөрчлөлтөд бууруулахад оруулж байгаа маш том хувь нэмэр. Дэлхийн нийтийн өмнө үлдээсэн үргээ биелүүлж байгаа хэрэг гэж ингэж би ойлгож байгаа. Бас энэ хэмжээгээр төвийн бүсийн үйлдвэрлэл буурна. Өөрөөр энэний цаана эсвэл одоо төвийн бүс хэрэглээ нэмэх боломж бүрдэнэ гэсэн. Одоо болвол төвийн бүсээс баран бүс хангаж байгаа. Тэнд бий даасан их үсрүүд бий болчихо зэрэг төвийн бүсээс авдаг хэмжээ бол буурхаар би төвийн бүстэ хангах эсвэл одоо энэ байгаль орчин сөрөг нөлөөлтөд үйлдвэрлэлээ бууруулах юм боломж бүрдэнэ л гэж хэлж байгаа. Сэргийлэгч хүмүүстээ би танаас зөвхөн нэг зүйлийг сонирхоод асуучих гэж бодлоо. За, нарны хол ойлгомжтой, салхины хол ойлгомжтой гэдэг. Усан цахилгаан станцын ажиллах зарчим ямар гэдэг юм бол яаж одоо ажиллаж ирч юм гэдэг юм гэсэн үг. Ажиллах гормын их ингийн. Их ингийн. Ерөөсөөл одоо юм эргүүлдэг шүү дээ. Усны одоо гидравлик энергиг механик энерги хилжүүлнэ. Механик энерги бол цахилгаан ирчим хүч үйлдвэрлэж байгаа шүү дээ. Тийм. Урсцсан гэсэн үг. Тийм, урсцсан ашиглаж байна гэсэн үг. Маш том далан бий болгоод тэр далангаас тодорхой одоо хоолоогоор урсгаад тэр өөрөөр хэлбэл даралт бий болж байна. Урсц. Хүчтэй урсц, даралт бий болж байна гэсэн үг. Тэр ус дотор турбиныг байрлуулчихдаг. Өөрөөр хэлбэл эргэлдэх зүйлийг байрлуулчихж байна гэсэн үг. Энэ эргэлт тэр усцаар эргэлдсэн юм цахилгаан эрчим хүч генераторын одоо хоолыг эргүүлж эрчим хүч эргэлж байна гэсэн үг. Тэгтээ цахилгаан эрчимтэйгээ төстэй л гэсэн үг байна. Яг адилхан. Цахилгаан яг адилхан. Салхины оронд ус байна. Өвөл яг. Өвөл хөлдөлтийн бүсээс доош тооцоолъё гэдэг хөлдөлтийн бүсээс доош улирлаас хамаарахгүйгээр ажиллахаар усцыг тооцчихдээ. Ер нь бол одоо усан сангийн гүнээс хамаарад 1-3 метр л хөлдөлт явагддаг шүү дээ. Тэрнээс доош манай одоо жишээлбэл эгийн голын усан цахилгаан станцын усны түвшин гэхэд бол 90 орчим метр байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр 3 метр нь хөлдөн, 70-80 метр нь бол хөлдөөгөө байж байгаа учраас усан цахилгаан станц цэвэн ажиллах боломжтой. Манай орны хувьд та түр хэлсэндээ сэргээх эрчим хүчний 17% их үсрийг хангаж ингээд энэ тоог цаашид нэмэгдүүлэх боломж бидэнд хэр байгаа вэ? Төрөөс эрчим хүчний салбарт барих бодлогоор бол бид он болгонд өөрөөлөл өнөөдөр 24 онд бол манай эрчим хүчний салбарын нийт үйлдвэрлэлийн 24% тэнцэх бахар том ялцсан. 30 он гэхэд бид нар 30% төрөхөөр 20-50 ажиллаж байгаа юм аа. Зүгээр хөндрөлүүд бол гарцсан. Эрчим хүчний салбарын хамт олон ч гэсэн Монгол улсын эрчим хүчний салбарын хамт олон ч гэсэн одоо эрчим хүчний ирээдүй бол сэргийлт эрчим хүчний их хөдөлгөөн гэдэгтэй болов мархгүй. Нэгдэн хэлнэ. Гэхдээ энэ технологийн шинжилтийг хийхтэй бол бид нухацтай их хэвээр. Монгол улсын онцлог байна. Путин. Путиний хугацаа удаан үргэлжилдэг. Ийм улсын хувьд ногоон технологид бүрэн шилжих хүртэл энэ онцлогийг одоо шаардлагыг хангах хэмжээнд цахилгаан дулааны эрчим хүчний хангамжийг найдвартай байлгах хэмжээнд технологийн шинжилгээ боловсруулах боломжтой үед одоо байгаа их хөсрүүдээ энэ технологийн шинжилтийг яаж одоо зүг хийх вэ? Ямар алдаа мадаггүй үхий гэдэг хийх вэ гэдэг дээр бол бид устдаас илүү бол одож нухстай их хэвээр. Энэ шинжилт хийгдэж байгаа зүг хийх хэвээр алдаагүй их хэвээр. Бид ногоон шилжилтэнд шилжлээгээд байгаль орчны сөрөг нөлөөлөлөө үйлдвэрлэл явууллаа гэд энэ хүйтэн улс орон эрчим хүчний хангамжгүй болчоос үүдэлж таарахгүй. Тийм бас алдаа оноо бусад орны гарсан. Бид бусдын алдааг бас суралцсан. Тийм алдаа оноо гарах магадлал ихтэй ус болоод яг харахгүй байгаа бол Монгол гэж би боддог. Тийм учраас би ногоон технологи шилжилтийг ямар нэгэн алдаа мартаггүйгээр нухацтай хийх ёстой гэж бодож байна. Тэр шилжилтийг бол бусдаас илүү нямба хийх ёстой, бусдаас илүү нарийн тооцох ёстой гэж боддог.
ялангуяа одоо хувьсхийн хөсрөл байна. Өөрөөр хэлбэл их хөсрөөсөө хамаарат үйлдвэрлэл нь тасралтгүй явдаггүй ийм одоо нар салхины хөсрөл төр бид нар яаж тасралтгүй одоо хэрэглэгийг хангахгүй гэдэг Кандовын шинжилгээг маш сайн бодчих хэрэгтэй. Хоёр дахь нь манай энэ нүрсээр ажилладаг технологитой их хөсрүүдүүд бас дутагдaltaа талууд бий. Ийм дутагдaltaа тал дээр сэргээхтэй эрч хүчний их хөсрүүдийг ялангуяа хувьсах их хөсрүүдийг дээр нь одоо шинэ технологи нэвтрүүлэгтэй яаж зохицуулж ажиллах вэ гэдэг бас их Монгол улсад нутгшуулж за энэ ажлыг гартаж авдаг хүмүүсийн одоо бодол сандыг тусгачих технологийн шинжилгээ хийх гэж байна. Тэгэхээр ногоон их хөсөр сэлсэх нь бол гацаагүй зөвхөн цаг хугацааны асуудал гэж болно. Одоогоос за нэг 10 15 жилийн өмнө 2000-ад оны их үеэр ч юм уу тог тасарна гэдэг нэг үзэгдэл бол бараг л нөгөө нэг хүмүүс өө тог тасарчлаа гэдэг нэг тийм хэвийн үзэгдэл байлаа шүү дээ тий. А одоо хэрэгцээ магадгүй яг тухайн шиг тог тасарх юм бол тэнд бараг хүмүүс юм юу ч болох юм. Тиймэрхүү хэмжээний болох хүртлийн юм өөрчлөлт орсон байна л да. Тэгэхээр би нөгөө нэг тог тасарна гэдэг үзэгдэл ингээд сүүлийн үед бол ер нь бараг байхгүй болцсон байх гэж зүгээр бодоод идэв. Ер нь байхгүй болцсон уу? 1990-д онд жилд 365 хоногийн 230 орчимд нь бид нэр хязгаарлалт хийсэн байж гэдэг. Өөрөөр хэлбэл хэсэгчлэн одоо эрчим хүчээ хэрэглэгийг төтөлзүүлж ирсэн үг. Үйлдвэрлээс бид нэр үйлдвэрлэж чадхаа болсон, найдвартай ажиллаж чадхаа болсон, сэлүүг материал олдхоо болсон, санхүүгийн хүндрэлд орсон тийм л цаг үе байсан л та. Монгол Улсын Засгийн газраас шаардлагатай шуурхай арга хэмжээ авсны дүрд бид нэр энэ хүндрэлийг давсан. За өнөөдөр 100 жил юм аа. Маш олон бүтээн байгуулалт амжилттай хийж байгаа. Тэгвэл өнөөдөр бид нар бас их эрчимтэй ажиллахгүй болов төлөвсөн ажлуудаа цаг хугацаанд нь хийж хэрэгжүүлэхгүй болов энэ хязгаарлалт руу ер нь их ойрхон байгаа шүү. Их ойрхон байгаа. Монгол улсад яг одоогийн байдлаар эрчим хүчний хичнээн их үсвэрэн бид нар ятэр солонгорсон ч гэдэм моллын их үсвэртэй болж чадчихна уу? Чадсан уу гэхүү? Монгол улсын хэмжээнд цахилгаан дулааны эрчим хүч үйлдвэрлэж байгаа 27 их үсвэр байдгийн. Чи жоохон гайхаж магадгүй зарим технологийн тийм 27. Тэрнээс нэг 10 нь бол нүрсний технологиор ашигладаг их үсвэр байдгийн. Багч дунд чадлын 7 усан цахилгаан станц байдаг гэдгийг та сонсож жоохон гайхаж магадгүй ба. Тийм. Манай Монгол улсын 7 их үсвэр байдгийн. Тийм. Усан цахилгаан станц байдаг шүү дээ. Дийлэнх нь баруун аймагуудад байгаа. 150 кВт-аас 12 мегаваттын усан цахилгаан станц байна шүү. Төв дөргийн таашаа. За үлдсэн нь нар салхины их үсрүүд байгаа. Дизел их үсрүүд бас зарим нэгэн аймагуд дээр тодорхой тоогоор байна. Ингээд 27 их үсрүүд байгаа. Энэ 27 их үсрүүний нийлбэр чадал 1560 болт юм да. 1460 болт юм да. Тэгвэл энэ дотроос тасралтгүй үйлдвэрлэл явуулдаг нь бол миний төрөний хэлдэг нүүрсээр ажилладаг 10 их үсрэл байна. Тэгээд энэ 10 их үсрийн суралцсан хүчин зал 1240 мегаватт. Эннээс цаашаа бол бид бүрэн хангаж чадахгүй эргэлзээтэй л гэсэн үг. Энгийн тоошгүй юм тий. Тэгэхээр өнгөрсөн өвлийн манай өвлийн оргил ачааллын хэмжээ бол 1476 орсон шүү дээ. Нөгөө 1240-ийг аль хэдийн даваад явдаг. Энэ зөрүүг л бид нэр одоо манай нар салхихгүй үед бол бид импортыг авч хангаж байна л гэсэн үг. We'll be right back.
Сошиал орчин бас яг иргэдэд их тийм нэг талаараа сөргөөр нөлөөлөд байгаа юм л да. Мэдээж бол яг сошиал орчин бол мэдээллийг дөрвөн шурхаа авч ингээд давуу талууд олон байгаа боловч сөрөг тал нь баг давуугаасаа давчаад байгаа юм шиг анзаарэгдэт байгаа байхгүй. Энэ дээр бол яг нөгөө нэг хин дуртай болгоно нь одоо жишээ нь ингээд эрчим хүчний цахилгаан станц, дулааны цахилгаан станцын талаар ингээд бодлоодоо бичээл одоо сүулдэ нөгөөх нь бүр атомын цахилгаан станц, станц болсон ч явж байгаа шиг тийм. Тэр эн чинь бас тодорхой хэмжээнд бүхэл бүтэн улс төр өөрийн гэсэн бас улс орныхоо онцлог тохируулаад ямар боломж болцоо байгаа гэдэг дээр тодорхой хэмжээний судалгаануудыг хийж ийж яах вэ хүү гэдэг дүгнэлтүүдээ гаргадаг байлгуудээ гэж би зүгээр ингээд боддیں۔ Яг тэр мэдээллүүдийг хаачаа ингичээчээ тэгчээчээ гэдэг ингээд зөвлөгөө өгч байгаа хүмүүсийн мэдээллийг хаачаа. Энэ дээр та жишээ зүгээр ингээд магадгүй үүтэй тайлбар болгоод хэлэх юм бол жишээ нэг станц барихын тулд хэдий хэр хугацаа хэдий хэр хөрөнгө оруулалт би энэ маш тийм одоо барилга барихаас өөр бүтээн байгуулалт өрнөдөг салбар гэж ойлгож байгаа учраас энэ дээр ямар нэгэн тийм зүгээр энгийн тайлбар хэрэгтэй байх л та. Энийг жишээ нь албаны хүмүүс л хийжээч энгийнээр тайлбарлаж байгаагүй учраас үзэгчд маань яг тэр нөгөөний нөлөөлөл бүхий хүмүүсийн мэдээлэл татчихад дулааны цахилгаан станцаа барихгүй, цахилгаан станцуудаа барихгүй байна. Тэгээ бид нэр ингээд импортоор цахилгаанаа аваад байна. Энд чинь ингээд нэг л өдөр жишээ нь Орос цахилгаанаа өгөхөө болчихвол бид нэр яах юм ч гэж ашиг сүултээ бүр ингээд янз янз юм болоод өрнөд яваад байгаа байхгүй. Та тэгэхээр энэ дээр нэгэнтээ бас яг нөгөө албан ёсны бас нэвтрүүлэгт орж байгаа гэдэг утгаараа бас нэг тайлбар мэрэгжлийн хүний тайлбарыг сонсмор санагдлаа л да. Бид түрүүн танд Монгол улсын хэмжээнд баригдчих байгаа хэрэгний өсөлтөд холбогдуулж маш хурдан хугацаанд шинэ их үүсрүүдийг барьж ашигтанд оруулах хэрэгтэй байна гэдэг хэлсэн. Шинэ их үүсрүүдийг барихтаа бид нар их үүсрэх төрлүүдийг олон болох хэрэгтэй байна. Сулгамруулах хэрэгтэй байна. Одоо бол үндсэндээ бараг 93 орчим хувь нь бол нэг төрлийн их үүсрүүд байгаа. Нүрсээр ажилладаг технологид. Энэ бас бидэнд сөрөг тал болчиход байгаа шүү. Дутагдaltaа тал болчиход байгаа. Тэгээ бид нэр цаашдаа одоо дэлхийн нийтэд хэрэгжилж байгаа шинээр бий болж байгаа их үүсрүүд эрчим хүчний төрлүүдийг оруулж ирэх хэрэгтэй. Би тантай санал нэг байна. Шинэ сэргэлтийн бодлогот тусгацсан. Атом цахилгаан станцыг бид нар болоод одооноос судалж эхлэх хэрэгтэй. Цаашдаа яран барих хэрэгтэй. Атомын цахилгаан станцын талаар сүмийн энергийг ашиглана гэсэн үг шүү дээ тийм. Атом цахилгаан станцын талаар бол хян зүрийн мэдээлэл нийгэмд ашиг байна. Энэ цаг үед бол технологи хөгжсөн учраас ашиглалтын үед гардаг. Бидний бас мэддэг байсан айдас хөөс болгоомжл төрүүлдэг байсан ашиглалтын үед гардаг байсан эрсдэл бол одоо байхгүй болсон. Бүрэн автомат систем шилжсэн. Одоо атомын захиргаа станцаас ганцхан одоо хүндрэлтэй асуудал дэлхийн нийтэр шийдэж чадахгүй байна. Энэ бол ашигласан түлшийг хадгалах асуудал нь байна. За зарим улсад баг атомын захиргаа станцыг ногоон эрчим хүчний төрөлд оруулаад явчихсан. Ямар нэгэн сөрөг нөлөөлөл байдгүй. Аюулгүй байдлыг л хангаж чадвал. Манай улс ураны одоо ариун нөөцтэй улс шүү дээ. Дэлхийд нөөцөөр 20 орж исэн баха. Дэлхийд дээр өнөөдрийн байдлаар илэрсэн ураны нөөцийн 2% Монгол улсад байгаа талаар одоо мэрэгжлийн улсууд ярьж хэлж байгаа. Энэ баг биш. Энэ сайн үзүүлэлт. Тэгэхээр бид нэр одооноос эхлээд атомын цахилгаан стандарт талаар тооцоо судалгаа хийж явах хэрэгтэй. Ер нь бид ажиллаж байгаа. Ажиллаж байгаа. Эзэн нэгэн цаг дунд баг чадлын атомын цахилгаан станц бий болно гэдэгт эргэлзэх хэрэггүй. Ер нь энэ зөвхөн одоо бидний хийж байгаа зүйл биш. Дэлхийн нийтээр энэ нүүрсний технологи хязгаарласан тоо холбоотойгоор өөрөөр хэлбэл энэ дулаарлалтай холбоотой нүүрсний технологи ашигласнаас болж байгаль орчинд гардаг энэ сөрөг нөлөөллийг бууруулахтай холбоотойгоор үндсэндээ дэлхийн нийтээр нүүрсний технологитой их үүсвэрээс татгалзаж эхэлж штэ. Шинээр барихаа болсон. Хуучин станцуудаа бол одоо хэсэгчлэн зогсоож ийн үе шаттайгаар хэрэглэгээ бол нөгөө талд нь доктортойгоор барахгүй өсөж байгаа учраас тэрийг яаж хангахгүй гэдэг бол сөрөг нөлөөлөлгүй байгаль орчны сөрөг нөлөөлөлгүй тийм их үсрүүдийг л хайж л да. Тэрний нэг нь бол энэ цаг үед яах аргагүй одоо атомын цахилгаан станц байна. Тийм учраас бид бусдтай хөл нийлүүлэн энэ атомын цахилгаан станц барих ажлаа судалгаа тооцооны ажлаа эхлүүлж эрчимтэйгээр явах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Ер нь эрчим хүчний их үүсвэр барих ажил бол их амаргүй ажил байдаг. Маш урт хугацааны бэлтгэл ажил шаарддаг ийм ажил байгаа. Би түрүүн хэлсэн. Дор хаяжил одоо 2-3 жил зөвхөн одоо техник эдийн засгийн үндэслэл хийдэг шүү дээ. Хугацааны юм байвал хэцүү үгүй. Техник эдийн засгийн үндэслэл бол одоо уг нь
энгийн зөвшөөдэй. Гэхдээ л одоо их цаг хугацаа шаарддаг, их нухстай хамтгий шаарддаг. Тэгээд цаашлаа үүсгэж зөвхөн их үүсвэр биш. Би түрүүн хэлсэн. Үйлдвэрлэл хэрэглэгээ хоёр зэрэг явуулдаг юм онцлогоос хамаарат. Хэрэглэгчд хөрөх хүртлэх дид бүтцийг бас шинэ их үүсвэрүүдтэй хамт шинээр барьж өргөтгөж шинжилдэг л юм учиртай. Өөрөөр хэлбэл нэг ийж бүрдэл юм том ажил хийж ажил сая ирчим хүртнэ. Хэрэглэгээний өсөлтийг хангах шинээр барьсан их үүсвэрүүдийн үр дүн гардаг. Баггүй. Тийм учраас энэ үсэр ажил. Амаргүй ажил. Тийм учраас бид нар одоо их цаг хугацаа алдчихжээ л та. Мэдээж хэрэг бидний бас хариуцлахгүй юм зөндөө баг баг. Яг хугацааны хувьд чинь тэцүүгээ гаргаад барилга бүтээн байгуулалтын ажил ингээд эхлээд үйл ажиллагаа жигдрэх хүртэлх жишээ нь зөвл одоо яг дундаж хугацааг наваад үзэх юм бол хэдий ихэр хугацаа зарцсан. Монгол улсад байгаа нэг 100-аас 150-аас за 300-ийн ийм хүчин чадалтай станцыг бол нэг уг нь ямар нэгэн сад бэрхшээл гарахгүй нэг 2 жилээс 3 жилийн хугацаанд барьчихжээ. Иргэдийн дунд бас өдөр тутмын бидний хэрэглэж байгаа тоог цахилгаан, за уулын өрөөнд даргалагд ядаж гэрлээ асааж гин тээ. Энэ бүх хэрэглээгээ бид нар хэмнэх ёстой шүү, гамнах ёстой гэдэг тийм ойлголт мэдээлэл чон тутмын байдаг юм уу да гэсэн бодол байгаа дээ тээ. Бид үйлдвэрлэдгээсээ илүү хэрэглэдэг болсон. Мэргэжлийн хэлээр бол чадлын дутагдлаар ороод ингээд аварын горимж хилжээд ажиллаж байна шүү дээ Монгол улсын эрчим хүчтэй салбар өнөөдөр. Тэгэхээр энээс энэ хүнд үеийг давхад энэ асуудал хэзээ шийдэгдэхгүй хэрэг зэрэг бид нэр их хүн шинэ их үсэр тэг болчвол энэ хүнд байдлаас гарна шүү дээ. Тэгэхээр шинэ их үсэр баригдах хүртэл энэ хүнд байдлыг бид хэрэглэгчтэйг хамт авах хэрэгтэй. Хэрэглэгчдийн хийж чадах зүйл юу байна гэхээр эрчим хүчний хэмнэлт юм. Одоо ингээд мэдээж айл болгон бидний нөгөө уртсагч гэдэг нь шүү дээ тийм уртсагчаар ингэж нөгөө тагуудаа салаалаад янз бүрийн хэрэглэнүүдэд хангадаг. Тэгээд тэр уртсагч залгаатай байхад улаан гэрэл асчихдээ шүү дээ. Тог их гарна гэдэг ингээ унтраачдаг. Яг та алин зөв үйлдэл гэдгийг хэлж өгөөч. Тэр тог байж байгаад тог үгээд байна уу эсвэл унтраах хэвээр юу? Үнцэнтэй бүтээгдэхүүнийг би түрүү хэлсэн тийм ээ. Үнцэнтэй бүтээгдэхүүн. Монгол улсын хувьд бүр их үнцэнтэй байгаа. Ягаад гэхээр бид нар эрчим хүчний эрчим хүчийг үйлдвэрлэхэд хэрэглэдэг тоног төхөөрөмж зэлэг материал технологиг л үндсэндээ өнөөдөрт импортоор авч байна. Бараг 80%. Өндөр тооваз. Энэ валютын ханш энэ худалдаж импортоор авдгаас болоод бол эрчим хүчний үнэ өндөр байгаа юм. За бид бол хямд үнээр зарж байгаа. Өөрөөр хэлбэл бид өртгөөс нь хямд үнээр хэрэглэгчдэд борлуулж байна гэсэн. Энэ алдагдал эрчим хүчний салбар дээр явж байгаа. Эрчим хүчний салбар шаардлагатай хөрөнгө оруулалтыг бие дан хийж чадахгүй байгаа. Бодиттой шалтгаан бол энэ. Үнтэй. Цааштай бол зөв голдролд орох байхаа гэж ингэж бодож байна. Энэ зөв голдролд орох нь эрчим хүчний салбар санхүүгийн хувьд бие дан явуулах боломж бүрдэх бөгөөд за өнөөдрийн тулгымсан асуудлаа шийдэх боломжтой болно гэсэн үг. Энэ бол хэрэглэгчид цааштай доктортой ирээдүйд эрчим хүчний хангамжтай байна л гэсэн үг шүү дээ. Ингээд тодорхойлж хэлбэл. Тэгэхээр энэ үнцэнтэй бүтээгдэхүүнийг энэ одоо ялангуяа манай улс шиг эрчим хүчний чадлын дутагдлаас орсон. Өөрөөр хэлбэл үйлдвэрлэдгээсээ илүү хэрэгэлдэг болсон юм цаг үед. За бас байгаль орчинд сөрөг нөлөөлтэй юм технологиор үйл ажиллагаа явуулж байгаа энэ цаг үед бол бид химнэлт их чухал байнамаа. Химнэлтийг зөвхөн хэрэглэгч л хийж чадна. Химнэлт бас нөгөө талаасаа бол хэрэглэгчэд хямд эрчим хүч хэрэглэх. Эрчим хүчтэндээ баг хөрөнгө зарцуулах. Ийм боломж өрдүүлж байгаа хэрэг шттэ. Дэлхийн нэтрэг химэлтийн тухай ярьж байна. Монгол Улс химэлттэй холбоотой иргэцийн зохицуулалтыг сайн хийж чадсан. Харамсалтай нь хэрэгжилт бол одоо бас өчир дутагдaltaй байна. Хангалттай биш байна. Энд бид бас ажиллаа муу хийж байгаа байх гэж нэг бодож байна. Хариуцсан салбар, хариуцсан байгууллагууд ажиллаа. Ирчимжүүлэх ёстой энэ чиглэлээр. Ялангуяа нийгмийн соёон гээгэрүүлэх ажилд бол онцгой анхаарч ажиллах ёстой юм шиг над санагдаж байна. Таны дөрвөний хэлдэг улаан гэрэл асч байгаа бол юу гэсэн үг вөхөр зэрэг хэрэглэгч хүссэн үедээ хүссэн хэмжээгээр эрчим хүч хэрэглэх боломжийг бүрдүүлэхийн тулд тэнд ажиллаж байгаа л гэсэн үг л дээ. Аа. Тий. Та ундраалгаа дарахад гэрэл чинь насдаг. Та оризитгээ залгаад билетгээ хоолоо хийхэд будаагаа агшаахад цайгаа халаахад усаа буслахад бэлэн байдлыг хангахны төлөө тийм зардал гарч байгаа учраас хэрэглэгчээс одоо
чаддын тариф гэж мөнгө авдаг. Тэнд бас зардал гарч байгаа гэж ойлгож байна. Эрчим хүчний хэмэлт бол зөвхөн одоо энэ хүнд үеийг давхаас гадна энэ байгаль орчинд эрчим хүчний үйлдвэртэй холбоотой гарж байгаа сөрөг нөлөөллийг бууруулахад манай иргэд оролцож байгаа гэдгийг ингэж ойлгох хэрэгтэй. Хэмнэлтийг зөвхөн хэрэглэгчдэл хийж чадна. Салбарын хувьд бол соён гэгээрүүлэх ажил үе эрчим хүчний хэрэглэгээ багтаа тоног төхөөрөмж хэрэглэгт нь одоо дэмжигдэл тавьж чадна. Хэрэглэгч салбараар хамтарч байгаа одоо маш их хэмжээний одоо хэрэглэгээний хэмнэлтийг бий болох боломж байгаа гэдэг бас зарим нэгэн тоо судалгаагаар тань дэлгэрүүлж ярьж болно. Тэгэхээр хэрэглэгчд одоо хичээвэл хүсвэл маш их хэмжээний одоо хэмнэлт гарах боломж байгаа. Жишээлбэл одоо орон оргил ачаал 17 цагаас бүх айлууд хоолоо хийх үед бол ачааллын хэмжээ бол нэг 70-аас 150 мегаватаар өсөж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм хэмжээний хэрэглэгээний өсөлтийг бид нэр зохицуулах бас тодорхой хэмжээнд хэмнэх боломж байна л гэж ингэж ойлгож байна. Би түрүү хэлсэн. За энэ хэрэглэгээний хэрэглэгчдийн хийж чадах хэмнэлт бол одоо Монгол улсын эрчим хүчний салбарт тулгумдаад байгаа. Шадлын дутагдлаас гарах хүнд үеийг давхад болоо. За байгаль орчинд эрчим хүчний үйлдвэрлэлтэй холбоотой үзүүлж байгаа сөрөг нөлөөг бодоход хэрэглэгчийн төгс оруулж чадах хамгийн том хувийн нэр. Боломжууд маш их байна. Би чамд ганцхан тоо хэлээ. Ковидын хязгаарлалт, ковидоор шалтгаасан хөл хөрөө тогтоосонтой холбоотой аж ахуйн нэгжүүдийн зарим нэгэн үйл ажиллагааг цаг хугацаанд одоо хязгаарлалт тавьсантай холбоотой Монгол Улсын засгийн газраас бүх хэрэглэгчдийн цахилгаан дулааны төлбөрийг түрээс даасан шүү дээ. Түрээс даасан. Өөрөөр хэлбэл хэрэглэгчд үнгүй эрчим хүч хэрэгжилж гин гэсэн үг. Мэдээж олон хүчин зүйл байсан баг. Гэхдээ л үнгүй болсон өдөр нь л хэрэглэгээний өсөлт өмнөх өдрийнхөөс 100 орчим мегаваттар. Өөрөөр хэлбэл Эрдэнэт дархны дулааны цахилгаан станцыг нэвсэнтэй тэнцүү хэмжээнд л өсчээлээ. Хөөх. За бас эсрэгээр энэ төрөөс таасан хугацаа дууссан өдрөөр хэрэглээ бас яг тийм хэмжээгээр буурж ялээ. Тэр хэрэглэгчдэд маш их боломж байна хэмэлт ихл гэдгийг л энэ та харуулж байгаа юм л та. Би дахиад хэле. Хоёр станцын нийлбэртэй тэнцэх дунд чадлын хоёр станцын нийлбэртэй тэнцэх хэмжээнд л хэрэглэгчд хязгаарлалт нэгэн шийдвэртэй холбогдуулаад одоо хязгаарлалт хийж чадчихжээ шүү дээ. Тэр хэрэглэгчдийн хэрэглээ бол бас айхтар нөлөөлдөг гэдгийг тод жишээ шүү дээ. Тэр үнгүй болсон тэр нөгөө хүн байхгүй байгаа өрөөнийхөө гэрлийг унтраач. Тийм. Амьдэрдгүү байшингийнхаа захилгаан халаалтыг зогсоочих. Гадна агарын температураас хамаарад гаражийнхаа халаалтыг одоо бууруулчих. Төрөүний таны хэлдэг орцетхнаас салгуураа хүртэл залгахгүй хүртэл хэмнэлт болно шүү дээ. Хэрэглэгчд маш их боломж. Хэрэглэгээ багтаа тоног төхөөрөмж ашиглах. Одоо жишээлбэл өнөөдөр дэлхийн нэгтэр уластик лампнаас татгалцчихлаа шүү дээ. Одоо бидний харж байгаа зүйлүүд LED гэрлүүд гарчлаа тийм. Энэ бол одоо гэрэлтүүлэг сайтай маш их эрчим хүч. Хоёр дахин бараг баг эрчим хүч хэрэглэж байгаа шүү дээ тийм. Ийм одоо хэрэглэгээ багтаа тоног төхөөрөмж хэрэглэх. Гих мэтлэнгээр одоо хэрэглэгчд маш их боломж бий. Та тодорхой хэмжээнд одоо байгаа амьдралтаа ч юм уу хийж байгаа ажилдаа сэтгэл хангалуун байдаг бол талархаж авдаг хүмүүс нь хэн байдаг бол манай салбарт их сайхан уламжлал байдаг. Шинэ ирсэн мэрэгчлүүдээ өөрийнхөө дүүшийг, үр хүүхчийг хөтлөөд ингээд мэрэгшүүлдэг, даалгашуулдаг. Энэ уламжлал өнөөдөр ч байна. Би бас олон хүнд хэлдэг. Бид нарыг хөтлөөд ингээд гарын ганцанд хөлийн дөрөнд төрөгсөн шиг та бид нар энэ цаг үед шин залуу болсон хүчтэй бас хөтлж дагуулж аав нь юм шиг ах нь юм шиг ээж нь юм шиг эгч нь юм шиг энэ салбарын хэрэгжилтэн болох ёстой шүү. Бид тийм үүрэгтэй гэж ингэж хэлдэг. Надад бас олон мэрэгжлийн багш нар бий. Банурын шугамчч энэ бүгдээрээ инх тухсайхан ажиллаж амьдарч байгаа. Тэр хүмүүсийн хүчинд бас олон зүйлийг мэдэж сурсан. Тэр зүйл өнөөдөр энэ салбарт надад их хэрэг болж байна гэж боддог. За маш их баярлалаа. 100 жилийн тохиож байгаа энэ завгүй өдрүүдэд бас бидэнд цаг цав гарган ер нь энэ
Монгол улсын эрчим хүчний салбар энэ түүхэн 100 жилийнхаа хугацаанд ямар замналыг туулаад явж байгаа, одоо цаашаа юу зорж байгаа гэдэг. Маш их мэдээллийг үзэгчд маань таны яриаснаас авсан байхаа гэж хэлдэг чинь. Тэгээд эрчим хүчний салбар гэдэг бол бас их олоолаа өнөр өтгөн айл. Тэг зөвхөн 50 мх гэдэг хүнээр л төлөөлүүлж бид нар үзэгчд мэдээллийг хүргэж байгаа боловчийг яг үндэ үний арт маш олон хүмүүсийн одоо хүсвч хөдөлмөрөөр бид нар өнөөдөр оройн цагаар гэрэлгээтэй юмнуудыг ингэж олж харж байгаа. Өнөөдөр бид бүхэн өөр өөрсдийнхөө хэрэглэнүүдийг бас яг ингэж төвөг саадгүйгээр ингэж авч байгаа гэдэг үзэгчд маань бас ухамсарлаасаа гэж үсч дээ. Тэгээд танаар төлөөлүүлээд танаа салбарын хамт болно. Монголчуудынхаа нэрээс бас баярлаж талархсан илэрхийлээ та бүхэнд 100 жилийн баярын мэндийг хүргье. Баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Монгол улсын гал галмт тулсан эрчим хүчний салбарын хамт олондоо баярын мэндийг одоо танаа төлөөсөр дамжуулан хүргье. За хамт олондоо хамгийн сайн сайхан бүхний чин сэтгэлээс үсч дээ. Thank you.